Сайн байцгаана уу? Насан туршийн боловсролын үндэсний төвийн энэ удаагийн хичээлээр EQ буюу сэтгэлээ жолоодох ухааны тухай ярилцъя. EQ гэхээр хүмүүс IQ биш юм уу? IQ-гээс өөр юм уу гэж олонтаа асуудаг. Гэтэл EQ гэдэг бол IQ-гаас өөрөө гэдгийг бид нар аль талаасаа өөр болохыг өнөөдрийн хичээлээрээ ярилцах болно. IQ гэдэг бол бид нарыг шийдвэр гаргахад аливааг бодож сэтгэхэд нөлөөлдөг оюуны маань чадвар. IQ-гийн 35% нь удамшдаг тухай судлаачид судалж тодорхойлсон ийм зүйлсүүд бий. Та бидний IQ-гийн 35% төрүүлж байгаа хүүхдэд маань удамшдаг. Харин та бидний IQ-гийн 20% хэвлээд байхад бүрэлдэн тогтдог. Ингээд үлдсэн 45% нь төрсний дараа бий болдог, тогтдог, төлөвшдөг гэж ойлгож болно. Бид нар шийдвэр гаргахад IQ болон зан чанар хоёр нөлөөлдөг. Энэ хоёрынхон нийлбэр дээр бид нар шийдвэрийг гаргадаг. Гэтэл бид нар тогтсон зан чанарын маань 70% 7 хүртэл насанд тогтдог. Ийм учраас дэлхийд дахина ерөнхий боловсролоос илүү, дээд боловсролоос илүү суур тэр тусмаа сургуулийн өмнөх боловсрол хамгийн чухал юм гэдгийг авч үзэдгийн цааталд хүн болох суур маань тэр цаг үед тогтдогтой холбоотой. Ерөнхий боловсролын сургуульд бидний зан төлөвшлийн 20% тогтдог тухай судлаачид хэлдэг. Тэр энэ 20%-ийг ихэнхдээ тохиргооных гэж нэрлэдэг. Яагаад гэвэл хэн болох уу гэдгийг багш нартай хамтраад, сургуультай хамтраад хүүхдүүдэд бид нар төлөвшүүлж авах цаг үе бол ерөнхий боловсролын сургууль болж тардаг. За ингээд 90% болсон хүүхд маань дараагийн шатны сургуулийн байгууллага руу шилждэг. Ингээд мэрэгжил эзэмшихэд дээд сургууль, дараагийн мэрэгжил эзэмших сургуулийн үеэр 5% нь төлөвшөөд үлдсэн 5% маань насан туршдаа төлөвшдөг гэж ингэж бид нэр ойлгож байна. Энэ хугацаануудад төлөвшсөн зан чанар та бидний төрхөөс эхлээд тогтсон IQ хоёр бол тэр болгон өөрчлөгддөггүй. Бид нар ихэнхдээ шийдвэр гаргахад энэ хоёр маань суур болж шийдвэрийг гаргадаг буюу тэр талаасаа бид нар тухайн хүнд энэ хүн бол ийм хүн, тэр хүн бол тийм хүн, энэ дүлгөөн эсвэл ширүүн гэх чигээр хүмүүсийг нэрлж хэлэх нь бий. За гэтэл бид нар шийдвэр гаргахдаа заримдаа дүлгөөн гэдэг хүн байлаа ч гэсэн ууралж бухимдахтаа өөр шийдвэр гаргадаг, айж төвшгтээ өөр шийдвэр гаргадаг, санаа зовж ичхтэй эсвэл уйтгарлахтаа ч юм уу өөр шийдвэрүүдийг гаргаад идэг. Тэгэхээр тэр өөр шийдвэр гаргаад байгаагийн цааталт нь чухам юу вэ нүү? Энийг бид нар юу зохицуулаад байна уу гэдэг ийм асуудал гарч ирсэн байна. Ингээд энийг хайж олоод судлаачдын тогтоосон зүйл бол энэ бол EQ буюу өөрийгөө жолоодох, сэтгэлээ жолоодох ухаан юм байна гэж ингэж нэрлэдэг байгаа юм. Ингээд бид нар таны эцэг эхээс заяасан, удамшсан, мөн төлөвшсөн IQ болон зан чанар дээр EQ-г яаж хөгжүүлснээсээ шалтгаалаад тодорхой хэмжээгээр шийдвэр гаргах нөхцлүүдэд тохируулж өөрчлөх боломжтойгоор өөрийгөө удирдах авч явдаг гэж хэлж болно. За IQ-гийн тухай судлаачид яриад IQ гэдэг их чухал юм байна гэдгийг олж хэлснээс хойш бол баггүй хугацаа өнгөрч байна. Бараг 100 шахам жил болж байна гэж ингэж хэлж болно. За энэ IQ гэдэг чинь чухал юм байна гэдгийг үзээд судлаад IQ-гаар шалгалт аваад бүх ажилчдаа сурагчдыг IQ-гийн шалгалтаар дүгндэг, цэгэндэг байсан цаг үе бол бий. Гэтэл 60-аад оноос энэ IQ чинь зөвхөн дангаараа юм биш юм байна. Энэний цаана бас нэг өөр юм байна гэдгийг судлаачид буюу ялангуяа ажил олгогчид IQ өндөртэй байлаа гэд бүтээмж өндөртэй биш байна. Тэгэхээр энэний цаана өөр ямар юм байна вэ гэдгийг хайж эхэлсэн байна. За ингээд судлаачид судлаад 1964 онд Майкл Белдох гэдэг эрдэмтэн EQ-гийн тухай санааг хамгийн анх гаргасан. Гэхдээ тэр бол төдийлөн олон нийтэд нэг хүрж чадаагүй. Гэхдээ EQ-гийн талаарх судалгаанууд бол олонтаа явагдсан хэвээрээ байсан. За ингээд эдгээр судалгаануудын дүн дээр 1995 онд Америкийн сэтгүүлч, судлаач Даниэл Голман гэж хүн EQ гэдгийг бол томьёолж, тодорхойлж гаргасны цааталд EQ-гийн талаарх ойлголт бидний өнөөдрийн ойлгож байгаа энэ ойлголтын суур олон түмэнд түгэх боломж нь бүрдсэн гэж ингэж хэлж байна. Ингээд Голман өнөөдөр болтол маш олон тооны ном, сурагчиг, судалгааны материалуудыг хэвлүүлж та бидний EQ-гийн тухай ойлголтыг өргөжүүлэхэд, батжуулахад хувь нэмрээ оруулсаар явж байгаа. За EQ-г бид нар яаж ойлгож болох вэ гэхээр
EQ өнөөдөр emotional quotient гэж нэрлэж байгаа хэдий ч emotional intelligence, emotional leadership, emotional intelligence quotient гэх чигээр олон нэрээр нэрлэж байгаа. Гэхдээ бүгдээрээ л тэрний заатал EQ гэсэн нэгэн ойлголтын тухай ярьж байгаа. За EQ бол та биднийг агуулж байгаа байшин гэж ойлгож болно. EQ гэдэг бол та бидний өөрийгөө хамгаалж, агуулж амьдран оршин байгаа байшин юм ба. Байшинд хамгийн чухал зүйл суурь гэдэг. Тэгэхээр та бидний амьдарч байгаа байшингийн суурь бол хувийн ухамсар буюу би юуг яаж хийж болох юм, болохгүй юм гэдгийг ухамсарлаж ойлгосон байдал, хувийн жолоодлого буюу би ийм үед ингэж болно, болохгүй гэдгийг заалж байгаа байдал. Энэ хоёр ойлголт бол байшингийн маань суурийг бүрдүүлж идэг. За байшинтай болохын тулд биднэрт хан хэрэгтэй болно. Бидний байшингийн ханыг босгодог гол зүйл бол хувийн мотивац буюу ямар нэгэн ажлыг хийхдээ эсвэл ямар нэгэн зүйлийг сурахдаа, аливаа зүйлд хандахдаа өөрөө дотроосоо ирчлэгдэж, идэвхжиж, энийг би ийм юмны төлөө хийж байгаа юм гэдгийг ойлгож, хинээрч шахуулж одоо идэвхжүүлэлгүйгээр өөрөө хийх тэр зүйл байшингийн маань нөгөө ханыг босгодог зүйл бол бусдад санаа тавих байдал. Хүний төлөө боддог, хүний өмнөөс боддог, энэ хүний оронд би байвал яах вэ гэдгийг боддог энэ санаа байдаг. За ингээд байшингийн дээврийг бүрдүүлдэг гол өвчин зүйл бол нийгмийн чадвар буюу D чадвар гэж EQ-гийн судлаачид үздэг. Нийгмийн чадвар буюу олонний дотор бие авч явж байгаа, хүмүүстэй хамтарч ажиллаж байгаа, тэднэртэй ойлголцож байгаа энэ чадвар бол яг бидний амьдарч байгаа байшингийн дээврийн үүргийг гүйцэтгэдэг. Хүүтэн, цас бороотой ийм үед дээвэргүй байшинтай байна гэж төсөөлье. Тэгвэл та нийгмийн чадвар өндөртэй байснараа яг дээвэртэй байшинд байгаа мэт бидрийг одоо хамгаалах ийм зүйл болж идэг. Тэгэхээр энэ 5 EQ-гийн үндсэн одоо бүрэлдэхүүн хэсэг маань хэрвээ бид нар загварчилж харах юм бол таныг агуулж байгаа байшин юм аа. Та өөрийнхөө дотор өөрөө төлөвшөх, өөрөө ойлголтоо зөв болгох талаасаа суур муутай байх юм бол хичнээн сайхан байшинтай байх гэдэг энэ маань боломжгүй болдог. Магадгүй та өөрийгөө идэвхжүүлдэг, бусдын төлөө санаа тавьдаг хүн биш байх юм бол та хангуутай л ижил болох жишээтэй. Ийм нөхцлүүд бүрдчихэд учраас бид нэр EQ-г энэ 5 бүрэлдэхүүн талаас нь намайг агуулж байгаа байшин юм а гэж төсөөлөх юм бол илүү ойлгомжтой болно. За хэрвээ цөмөрөө энийг матрицад буулгаж харах юм бол хувийн ухамсар болоод бусдад санаа тавих асуудал бол мэдрэмжийн асуудал болдог. Хувийн жолоодлого болоод нийгмийн чадрын асуудал бол үйлдэлийн хувьд ярьж байгаа ийм одоо асуудал байдаг. Нөгөө талаасаа хувийн ухамсар, хувийн жолоодлого бол таны дотоодод болж байгаа үйл явц буюу хувийн чадрын асуудал болж байгаа юм. Харин бусдад санаа тавих нийгмийн чадрын асуудал бол гадна талаасаа харагдчихдаг буюу нийгэмшүүн чадвартай холбоотой ийм ойлголт байна. Эдгээрийн уулзвар дээр, эдгээрийн давхцал дээр хувийн мотивац буюу өөрийгөө дотроосоо ирчүүлэх, хурцлах, идэвхтэй байх, санаачлагтай байх асуудал бол хувийн чадвартай холбоотой юм зүйл. Тэгэхээр бид нар үйлдэлийн хувьд EQ-гийн бүрэлдэхүүн хэсгүүдийг энэ талаас нь харах боломжууд бас бий. За ингээд эдгээр хувийн ухамсар болоод мөн EQ-гийн эдгээр 5 чадвар дутагдаад ирэхээр эсвэл давуу болоод ирэхээр биднэрт яаж харагддгийг, бусдад яаж харагддгийг гэдэг талаасаа зөмөрө харцгаая. Хэрвээ хувийн ухамсар илүү өндөр болоод ирэх юм бол хүн хувийн ухамсараа одоо хөгжүүлээд юм уу, хувийн ухамсар өндөртэй хүн бол аливаа зүйлийг ялангуяа өөрийгөө бодитоор үнэлж дүгнэлж чаддаг. Бодитоор хошигнох чадвар өндөртэй байдаг, шүүмжлэлийг хүлээж авдаг. Шүүмжлэлийг хүлээж авахдаа ч гэсэн илүү одоо хөнгөнөөр, илүү одоо хошин байдлаар юм уу хүлээж авах юм боломжууд бүрддэг. Харин хувийн ухамсар багтаа болоод ирэхээр бусдыг буруутгах хандлага олонтаа гардаг. Би зөв байсан, би зүгээр байсан, миний зөв байсан. Гэтэл тэд нэр тэгээгүй гэдэг талаасаа асуудал хандах тохиолдлууд бол олонтой байдаг. Хоёр дахь бүрэлдэхүүн буюу хувийн жолоодлого өөрийгөө удирдах энэ чадвар өндөр болоод ирэхээр ямар ч ойлгомжгүй нөхцөл байдалд орсон тэрнийгээ ингээд зөв зохицуулаад гарах, даваад гарах ийм боломжууд бүрдсэн байдаг. Аливаад илүү шулуун шударга хандах, ил тодор байх, илүү зөв хандлагатай байх боломжууд бол хувийн жолоодлого өндөртэй хүнд илүү их мэдрэгддэг. Бусад хүмүүс ч гэсэн тэрнийг нь илүү сайн анзаарч харж байдаг. Гэтэл хувийн жолоодлого буюу өөрийгөө удирдах чадвар дутаад ирэхээр бодсныхаа дагуу хийж чаддгүй.
энийг уг нь ингэмээрээс юм а, энийг уг нь би тгий гэж бодож ирсэн. Даанч яг цаг нь тулсан чинь өөр болчлоо гэдэг. Энэ бол хувийн жолоодлого султай байгаагийнх байдаг. За өөртөө тодорхой хэмжээгээр амлалт авсан ч гэсэн тэрэндээ хүрч чаддаггүй. Ямар нэг юм сэтгэлийн хөдөлгөөнөөр эмоцороо хандах тохиолдлууд бол илүү олонтаа гардаг. Олон тохиолдолд бидний хийсэн судалгаагаар биднэрт хувийн ухамсар нь хувийн жолоодлогоос илүү байх, хувийн жолоодлого нь дутуу байх тохиолдлууд олонтой байдаг. Яг ингээд байшин гараад үзэх юм бол суурь нь дали гэсэн санаагаар бид нэр дүрсэлж харах юм боломж байгаа. За 3 дахь бүрэлдэхүүн хэсэг буюу хувийн сэтэл, хувийн мотивацийн талаас хэрвээ хувийн сэтэл тэмүүлэл ихтэй, хувийн мотивац өндөртэй байх юм бол өөрийнхөө хийсэн гүйцэтгэлээ сэтэлждэг. Өөрийнхөө хийсэн гүйцэтгэлээрээ сэтэлждэг. Хийснээсээ урам зориг авдаг, хийж байгаа ажилдаа дуртай байдаг, энийг энээс илүү сайхан болгоно гэдэгтээ итгэлтэй байдаг. Өөрийнхөө өмнө болон байгууллагынхаа өмнө хүлээж байгаа хариуцлага ухамсарладаг, алдаа дутагдлыг засаж залруулахад илүү чадвартайгаар ажиллах ийм боломжууд энэ дээр бүрэлдэж идэг. Гэтэл хувийн сэтэл тэмүүлэл дутаад ирэх юм бол байн гомдолж идэг. Би тэгсэн чинь тэгсэн миний энэ ингээ болохгүй намайг тэгсэнгөө тэрнийг тэгж байгаа хэрнээ гэдэг энэ гомдлууд бол энэ хувийн сэтэл тэмүүлэл багтай болоод ирчихсмаа гарч ирдэг. За хувийн сэтэл тэмүүлэл буюу хувийн мотивац дутаад ирэхээр хүн гаднаас мотивац өсдөг. Сайн цалин өгөх юм бол энийг чинь хийн, намайг сайн магтах юм бол энийг чинь хийн, шагнаж урамшуулах юм бол энийг хийн гэх юм уу. Ийм байдлаар гаднаас ямар нэгэн байдлаар мотивац шаардаад байдаг. Хувийн сэтэл тэмүүлэл багтаа хүмүүс маш амархан шантардаг, ирч хүч султай, дайчин чанар дутагддаг ийм чанарууд мэдрэгдэж байдаг. Тэгэхээр бид нар тэр талаасаа хүмүүсийг энэ хүн хинбэ гэдгийг харах боломж бүртгэхийн зэрэгцээгээр тэр байгаа байдал чинь эргээд түрүүний бидний ярьсан байшингийн чинь дээврийг ямар байлгах вэ гэдгийг бүрдүүлж идэг. Тийм учраас өөрийн чинь дотор байгаа сэтэл тэмүүлэл, идэвхтэй байдал таныг хэн болохыг бусдад мэдрэгдүүлээд тэгээд таныг хамгаалах тэр суурийг тавьж идэг гэдгийг ойлгох нь чухал болдог. За 4 дахь бүрэлдэхүүн хэсэг маань бусдад санаа тавих байгаа. За бусдад санаа тавих чадвар өндөртөө байх хэмжээгээрээ бид нар бусдыг хүлээн зөвшөөрч, удирдах, харилцаж чаддаг. Тэгэхээр бусдад санаа тавих чадвар өндөртөө байгаа, бусдад санаа тавих чадвар нь хөгжсөн байгаа хэмжээгээрээ хамтрагчаа эерэг нүдээр харах, хамтрагчаа альва зөв талаас нь харах ийм боломжууд бүрдэж идэг. Хамт ажиллаж байгаа хүмүүстэй, эсвэл хамт байгаа хүмүүстэй мэддэг чаддаг зүйлээрээ тусалж дэмжихтэй дуртай байдаг. Гэтэл бусдад санаа тавих чадвар дутаад ирэх хэмжээгээрээ өөрийнхөө хэлэх гэснийг хэлээл бусдын хэлхийг сонсдоггүй. Тэгэхээр тэр талаасаа мөн л нөгөө байшингийн маань загварын дээвэр ямар болох вэ гэдэг маань энэ талаасаа бас харагдаж байдгаа гэж хэлж болно. За ер нь бусдад санаа тавих чадвар багтай хүмүүс хүн болгон л бие даах ёстой штэ гэдэг үгийг хэлдэг боловч үнэн хэрэгтээ бодит амьдралтай энэ байдал нь зөрчилдөх тохиолдлууд бас олонтаа гардаг. За ингээд бидний загвар дээр харуулсан нийгмийн чадвар буюу байшингийн маань дээврийн хувьд дээвэр өндөртөө болох тусмаа багийг бүрдүүлж, багийг удирдах, багийг манлайлахдаа илүү чадвартай болж ирдэг. Бусдын итгэлийг хүлээдэг. Магадгүй таны хийсэн баг болов алдаан дээр бусад хүн таныг хамгаалж идэг. Гүү манай эн чинь ийм биш. Энэ удаа л ийм болчлаа. Тэрнээс цаад хүн нь бол шал өөр хүн. Тэрийг бид нар мэддэг ч гэдэм үү. Ийм байдлаар асуудалд ханддаг бол нийгмийн чадвар султаа болоод ирэхээр ямар нэг юмд оролцсон аяндаа сул болж идэг. Юмнаас хоошоо сууж идэг. Тэр хэмжээгээр хүмүүс тэр хүнийг хүлээн зөвшөөрөх, хүлээж авахын зүйлсүүд бага болж идэг. Тийм учраас бид нар тэр тал дээрээ илүү анзаарч анхаарах ёстой болдог. Эдгээр чадварууд бүгдээрээ давуу талтай боловч суурууд нь юм уу ханд чинь одоо иж бүрэн хэвийн биш байх юм бол сөрөг үйлдэлүүдийг дагуулдгийг бас бид нар бодох ёстой. Тэгээд бид нар аль ч талаасаа харсан хамгийн чухал зүйл бол таны суур эдгээ гэдэг талаасаа асуудлыг хараарай. За EQ-гийн төвшин ба эдгээр одоо загварын дагуух байшингийн чин суур, байшингийн чин хан, магадгүй дээвэр та бидний үйл ажиллагаанд хамаардаг, нөлөөлдөг юм хамаарлуудыг бас судлаачид олж тогтоосон юмнууд бий. Хувийн жолоодлого буюу биднийг нөхцөл байдал тохируулж өөрийгөө залж чиглүүлэх энэ чадвар бол бидний үйл ажиллагаанд 79.5%-аар нөлөөлдөг. 79.5%. Гэтэл нийгмийн чадвар бол
одоо сайхан сэтгэл төрүүлж байгаа, гоё харагдаж байгаа энэ чадвар маань бол ердөө 25.7%-аар л нөлөөлж идэг. Энэний дараагаар өндөр хувьтай нөлөөлдөг чадвар бол хувийн мотивац буюу бид нар өөрийнхөө хийснээс, бүтээснээс, хийж бүтээж байгаа зорилгоосоо сэтэлж байгаа энэ чадвар бол та бидний үйл ажиллагаанд 67.7%-аар нөлөөлдөг. Энэний дараагаар хувийн ухамсар буюу би энийг ингэж болно, болохгүй, чадахгүй гэдэгтээ итгэлтэй байж байгаа энэ зүйл бол 52.9%-аар нөлөөлдөг байгаа. За бидний бусдад санаа тавих, бусдын төлөө сэтгэл тавих энэ чадвар бол та бидний үйл ажиллагаа үр дүнд 45.9%-аар нөлөөлдөг. Харин байшин маань хэдий ч нэг зөв бөгөөд хэвийн байх тусмаа EQ-гийн чадвар чинь нэгдсэн нэгдмлээрээ бидний үйл ажиллагаанд 82%-аар нөлөөлдөг болохыг судлаачид судалж тогтоосон ийм дүнгууд бас бий. Тэгэхээр тэр талаасаа миний аль тал маань ямархуу байдалтай вэ? Юун дээрээ би анхаарах вэ гэдэг талаасаа анхаарч анзаарч ажиллаарай. За IQ гэж бидний мэддэг энэ зүйл бол биднийг төрсөн цагаас эхлээд маш эрчимтэй хөгждөг, тэлдэг, өсдөг. Та бид нар хэлсэн IQ-гийн 35% нь эцэг эхээс уламжилдаг гэдэг. Тэгэхээр эцэг эхээс уламжилсан мөн одоо хэвлээд байхдаа бүрэлдэн тогтсон тэрний дараагаар өсөж байгаа энэ IQ бол биднийг нэг 20 орчим нас хүрэхэд 18-аас 20 наснд бол хамгийн өндөр хэмжээндээ хүрдэг. Тийм учраас бид нар залуучуудаас гайхамшигтай санаа гарч ирдэг, гайхамшигтай шин зүйлийг санаачилдаг гэдэг энэ зүйлийг хэлдэг. Ингээд жамаараа хэрвээ бид нар IQ-га хөгжүүлж ингэж ажиллахгүй бол энэ маань цаашаага нас их тусам буурч идэг. Харин EQ бол бидний төрсэн цагаас эхлээд дандаа өсөж идэг. Энэ зүйл байгаа. Ингээд бидний одоо насны байдал өндөр болох тусмаа EQ-гийн чадвар, EQ-гийн төвшин бол өсөж идэг. За жамаараа явах юм бол энэ хоёр нэг 40-оос 45 орчим наснд огтлцдог. Энэ хоёр график бид энэ график дээр харуулж байна. Тэгэхээр 40-оос 45 нас орчимд тэр огтлцож байгаа үедээ хүн өөрийнхөө амьдралын хамгийн одоо өндөр амжилтыг гаргадаг байгаа. Тэгэхээр бид нар энэ огтлцлыг яаж урагшлуулах вэ? EQ-гээ яаж өндөр болгох вэ? IQ-га мөн буулгахгүй одоо жамаар явж байгааг буулгахгүйгээр яаж өндөр түвшинд байлгах вэ гэдэг дээр ажиллах хэрэгтэй юм а гэдгийг бид нар EQ талаасаа одоо харах хэрэгтэй. За бид нар энд EQ болон IQ-гийн бидний дотоодод ямар үйлдэлүүд хийдэг юм бэ гэдгийг харуулсан зургийг бид нэр энд харж байна. Тэгэхээр EQ-ч тэр, IQ-ч тэр та бидний үйлдэлд, үйл ажиллагаанд, амьдралд аль аль талаасаа нөлөөлдөг ийм зүйлс юм аа. Харин нийлүүлээд харах юм бол EQ бол ерөөсөө төрөлхийн чадвар биш. EQ бол бусдыг татах хүч биш юм аа. EQ гэдэг бол таны хэн байгаагийн чинь мөн чанар, таныг агуулж байгаа, таныг өөрийг чинь бүтээж байгаа тэр зүйл өөрийнхөө сэтгэл хөдлөлийг олох чадвар, бусдын сэтгэл хөдлөлийг олох чадвар, ингээд нөхцөл байдалтай зохицуулах чадвараа гэж ингэж ойлгож болно. EQ-г хөгжүүлэх олон арван судалгааны ажил, олон арван төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлснээр үйл ажиллагаанд эерэг үр дүн гардаг тухай олон судлаачид бас өгүүлсэн байдаг. За ялангуяа удирдах төвшин ахих тусам EQ-гийн чадвар маш том давуу тал болж байдаг. Тэгэхээр бид нар байгууллага удирж байгаа төвшний хүмүүс, хүн удирж байгаа төвшний хүмүүс өөрийнхөө EQ чадвар дээр хамгийн анхаарч анзаарах нь чухал гэдэг талаасаа харах нь байна. Гэтэл би удирдах ажил хийж байгаа биш юм чинь гэдэг талаасаа асуудыг харах боломж бас байхгүй юм. Яг тэгвэл EQ-гийн чадварыг өсгөх тусам ажлын бүтээмж бас нэмэгддэг байгаа. Жишээ нь зөвхөн одоо ингээд стандартын ажил хийдэг буюу үйлдвэрийн ажил хийдэг, урдуур нь ингээд хийж байгаа ажил нь урсаад ирдэг хүмүүсийн EQ чадварыг өндөр болгоход, EQ чадварыг хөгжүүлэхэд өмнөхөөсөө бүтээмж нь 3 дахин өссөн судалгааны дүнгууд бас байдаг. Гэтэл хүнтэй харилцдаг, худалддаг, борлуулдаг, хүмүүстэй ажилладаг хүмүүсийн хувьд бол EQ чадварыг өсгснөөрөө 12 дахины зөрүү гаргасан тухай судалгааны бүтээлүүд бас байдаг. За сурагчдын хувьд EQ чадварыг өсгснөөрөө сурлагын чанар дээшилдэг тухай бас олон ажлууд, бодит туршлагууд бас бий. Тэгэхээр энийг хүүхдүүд, багш нар боловсролын салбараас анзааруулжтай. Тэгэхээр тэр талаасаа шин санал санаачлагуудыг бий болгоорой, хамтарч ажиллаарай. Та бүхний хувийнхаа EQ-г өсгөж үр дүнгээ бүтээхэд амжилт хүсье.